За hi guys, шинэ бичлэгээр уулзж байгаа да таатай байна. Өнөөдөр бичлэгээр хэдүүлээ бассейн сэлэх болно. Тэгээд хэрхэн яаж сэлэх вэ? Жихүү сэлэх үү гэдгээл одоо үзэх гэж байна. Ямар ч амар сандарч байна. Тэгээд би нэг одоогоос бараг 6-7 жилийн өмнө бассейны нэг сарын сургалтанд яваа. Тэгээд дэлхий сэлэлтээ сураад тэгээд араас нь өврөө дал чөлөө сэлэлтэйг сурж явахдаа болцсон байхгүй юу? Тэгээд тэрнээс хойш би огтхон сэлээгүй. Тэгээд одоо буцаад сэлэх гэж байна. Сэлэх чадах хэсгээ сайн мэдэхгүй байна. Очоод живчүүлийн хаана гэдэг нэг тийм айц зөрөөд байгаа байхгүй. Гэтэ ямар ч байсан чадна гэж ерөөдөө итгэлтэй тайван гэж бассейн руу орох юм бол асуудалгүй байх гэж бодож байна. Тэгээд өнөөдөр яг цаг авцсан байгаа. Одоо очоод бассейн дээр очоод юм бичлэг өгчлүүлье. За тэгээд та нарт таалагдах юм бол лайк ба subscribe дараараа энэ бичлэг дуусгаж үзээрэй. Бассейн дээр ирсэн байна. За одоо ингээд хилээс намсгалын дасгал хийгээд хөвгөлтийн дасгал хийгээд тэгээд ер нь сэлээд үзье гэж бодож байна. Нилээ айж шүү. За энд хоёр хүүхдэд хичээл зааж байгаа багшаас жоохон хөдөлгөөн авсан. Үгийн чи амар хөдөлгөөн юмудаа мартсан байна. Тэгээд одоо жоохон гайгүй болж байгаа шүү. Гэхдээ ингээд шууд бүх болж амар ачаалаа баг шүүмснэх тагч юм. Гоё ихтэй амар гоё. Одоо би одоо зэрэг ингэж хийж өгөх байхгүй. Ингээд булчин чангарч ерөөсөө хөдөлгөөн хийхгүй амар утцсан. Амьсгаад нэг хөтөн яваад буцаад ирдэг гэсэн аахгүй. Тэгэхэд одоо чадахгүй нэг гэдэг нь ер нь амар хөдөлгөөний зүтгэл энэ төр толгорцсон байгаа юм байна. Тэгээд ямар ч байсан хөөгчүү дэлхий сэлэлтээр нэг хотлоо сэлээд байна. Бассейнээс гараад ирлээ. Тэгээд ямар ч байсан амар гоё байна. Би хөнгөрөөд ингээд бүх би юм булчингууд ажиллаад. Гэхдээ ер нь 6-7 жил сэлээг учраас сэлэх ингээд техник тэгээд амьсгаагаа зөв авах, гаргах гэдэг үйлдэлүүд энэ ерөнхийдөө бүгднийг мартцсан байна. Тэгээд сая тэнд нэг хүүхдүүдэд зааж ирсэн багшаас асуусан чинь ер нь ч яг техникүүдээ нэлээд мартцсан байна. Тэгээд яг хувийн техник засах ингээд сургалтын тохиом бол ер нь асуудалгүй болж байна гэдгийгсэн. Тэгээд яг энэ дэлхийн сэлтээс гадна би яг ингээд чөлөөт сэлэлт яг өврөө даалтыг сурмаар байгаа. Тэгээд ер нь болох байх гэж бодож байна. Ямар ч амар гоё байна уу би хөнгөрөөд. Тэгээд хамгийн гол нь өнөөдөр сансраа живсэнгүү бассейн нэг цаг сэллээ ураа. Тэгээд яг ингээд сэлэхэд ингээд миний бүх булчингууд ажиллаа баг ингээд шүрмс татгаад байгаа байхгүй. Тэр нийтийн хөдөлгөөний дутагдaltaд бол орцсон байгаагаа би сая мэдлээ. Тэгээд ер нь цагийг зөв өнгөрөөг бас бассейн сэлэх болох юм биш үү залуусаа. Тэгээд энэ бичлэг та нарт таалагдсан бол лайк ба subscribe дараарай баярлалаа.